Zombi zombi hoyer эрсдэлтэй танилцсан. Хурц эртэй зүйлс ба эрсдэл. Өхөө, манай гүмби үлсэн бололтой. Хүүх, бүр гэрч гоё харагдаж байна да. Оо, хөргөгчөнд бүүргэр байхгүй штий. Гүмби, жүмби хоёр одоо юу идэх гэж байгаа юм бол? Жүмби өөрөө бүүргэр хийхэр шийджээ. Хүүх, ямар хурц эртэй хутга вэ? Жүмби, болгоомжтой байгаарай. Хутгаар гараа сүсчихвэл яана? Аавыгаа эртэл хүлээсэн дээргүй юу хоёроо? Хүй, жүмбиг хутга барьж авах төдийд л эрсдэл гараад ирлээ шүү. Энэ ч сайны дохио биш дээ. Ээ, жүмби гараа сүсчихлээ. Одоо яана? Хурдан цусын тогтоохгүй бол аюултай шүү. Найзуудаа, хурц эртэй зүйлс бидэнд яагаад аюултай байдгийг та нар мэдэх үү? Хутга нь хатуу зөөлөн бүх зүйлийг зүсэх зориулттай учраас маш нарийн хурц эртэй байдаг. Махыг ямар амархан хоёр хувааж байгааг харж байна уу? Тиймээс хутга болон бусад хурц эртэй зүйлс хүүхдүүд биднийг маш амархан гэмтээдэг. Иймд ямар нэгэн зүйл зүсэх хэрэгтэй бол аав, ээж, ах эгчнээс тусламж авч байгаарай. Хутгнаас гадна хайч, цаасны хутга, сүх, хөрөө гээд хурц эртэй маш олон зүйлс бидний эргэн тойронд байдаг. Иймд эрсдэлтэй тааралдахгүй тул хурц эртэй зүйлстэй үргэлж болгоомжтой харьцаж байгаарай. Найзуудаа, дээр дурдсан эд зүйлсээс өөр ямар хурц эртэй зүйл бидэнд аюултай байдаг талаар фото зураг авч илгээгээрэй.